Challenge гэдэг битүү. Одоо ингээ энэ ээж би хэвтцээ ингээд байна. Сайн уу? За, ээж болохоор энд ингэж сууж байна. За, энэ дасгал. Тэгээд ээж өөр. Гэхдээ амар өөрхөн санагдаад байна. Тэрээс гэх юм бол жоохон баярлалаа. За. За, одоо би өөрөө гарал. За, ингэж. Харагдаж байна би. Оо, би юу ч харахгүй байх юм аа. Одоо энэ оо яаж уучлаарай. За, ингээд бид хоёр энэ дасгалаа хийдэг. Гэхдээ миний дасгал дууссан байгаа. Ээжийн дасгал дуусаагүй байгаа. Миний дасгал дуусаад би хоёр йог, хоёр тал йог хийжээд тэгээд ингээд байж байна бичлэг хийхэд. Тийм. Таныг оруулж болох уу? Тэгээ гоё дасгал хийж байна. Гоё орондоо гацсан. Оо. Харсан. Би бол хөө байхгүй юу? Бас ингээд нүрэ будаг болохоор Би нүрэ будаг гэж гэсэн үг шүү. Тэгээ би ч гэсэн би на iPad руу харж байгаа шүү. Зүгээр ийм. Да, тийш харуул ийм. iPad руу гартай явахгүй л. За, манай ээж бол ямар мундаг юм бэ та. Ас биш. Тэгээд би ингээд гал сууж ин л та. Тэрнийхээ өмнө ингээд бичлэг хийчих гэж одоо л ингээд бичлэг хийж. Та нар тасгал хийдэг комментэн дээр бичээрэй. Бас like, subscribe хоох. Окей. За, тэгэхгүй бол би хин бичлэг биш. Надад бахарч байна юм. За. Та нар I'm so proud of you. Би болохоор тасгал хийгээд дундаа л булчиндаа болохоор хаасахгүй. Би ингэж яагаад ингэж жоохон буутаж байгаа юм харагдахгүй байгаа. Тэгээд бид нар бол за энэ эргүүлээ харуулъя дараа. За, bye bye. Та нар нөгөө тасгад хийдэг бол айгүй ингэж мундаг. Одоо манай хоол болж байгаа. Хоол идэх бичлэгийг тус нь оруулна.